2021 онд нийслэлийн хэмжээнд хөдөлмөр эрхлэлтийн газраар 15,000 ажлын байр зарлагдсанаас 9,000 иргэний ажлын байранд зуурчилжээ. За эдгээр иргэдээс 40% нь 15-аас 35 насны залуучууд эзэлж байна. За насны залуучдын ажил эрхлэлт бага байгаа нь ажлын туршлага шаарддаг зэрэг асуудлууд нөлөөлдөг байна. Тиймээс тэднийг ажлын байранд зуурчлан ажлын туршлага олгох, цагийн ажил оруулах, сургалтанд хамруулах загвар төвийг нэлээ. 16. Өнөөдөр байгуулж байгаа завгар төв нь төслийн хүрээнд байгуулсан хамгийн сүүлийн завгар төв юм а. За 2016 оноос хойш Швейцарын хөгжлийн агентлагийн санхүүжилтээр Герман улсын GFA гэсэн зөвлөх үйлчилгээний компани залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төслийн хүрээнд хэд хэдэн газар туршилтаар нэсэн. Загвар төвөд маш үр дүнтэй үйл ажиллагаагаа явуулсан учраас хөдөлмөр нийгэм хамгааллын яамны хүсэлтийн дагуу нийт 21 аймаг 9 дүрэгт энэхүү хөдөлмөр эрхлэлтийг дэмжих загвар төвийг байгуулснаар Монгол улсын хэмжээнд загвар төвөд байгуулагдж ажил хайж байгаа залуучуудад хөдөлмөр эрхлэлтийг дэмжсэн шинэлэг үйлчилгээг бүрэн нэвтрүүлэх нөхцөл бүрдлээ. Эдгээр загвар төвөд хөдөлмөр эрхлэлтийн хэд хэдэн шин үйлчилгээг нэвтрүүлж байгаа. За хамгийн чухал нь залуучуудын хөдөлмөр эрхлэлтийн ур чадварт үнэлгээ хийж байгаа маа. Эдгээр загвар төвүүдээр үйлчлүүлсэн залуучуудын 90 орчим хувь нь ажлын байранд зуучлагдаж, хуваарай хөдөлмөр эрхэлж байна. Швейцарын хөгжлийн агентлагаас сэргэжүүлж байгаа хөдөлмөр эрхлэлтийг дэмжих энэхүү загвар төвийг 21 аймаг 9 дүүрэгт тус тус байгууллаа. Эдгээр загвар төвүүдэд нийтдээ 28 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг Швейцарын хөгжлийн агентлагаас хийж байна. За залуучууд оюутны хувьд шинээр ажилд ороход ажлын туршлага хардгаас бэрхшээлтэй тулгардаг юм. Тэгвэл энэ төсөл эдгээр залуучуудад туслах үр дүнтэй ажил болно гэж найдаж байгаагаа хэлсэн юм. За Монгол улсын хэмжээнд нийт хүн амын 31% За хөдөлмөрийн насны залуучуудын 46% нь бол 18-аас 34 насны залуучууд эзэлж байгаа. За энэ залуучуудыг бол ажилтаа орлоготой болох чиглэлээр бол Монгол улсын засгийн газраас тодорхой тодорхой арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаа. За төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлдэг. За энэ Швейцарын хөгжлийн агентлагаас санхүүжилтээр одоо энэ өнөөдөр бол хөдөлмөр эрхлэлтийн залуучуудын хөдөлмөр эрхлэлтийн үйлчилгээний загвар төв гэж байгуулж байна. Энэ маань бол 21 аймаг 9 дүүрэгт байгуулагдсан. За манайх дээр бол одоо хамгийн сүүлийн 31 дахь газар нь болж манай дээр байгуулагдж байна. За энийг байгуулснаар яах вэ гэхээр энэ үйлчилгээний загвар төвдөр хөдөлмөр эрхлэлтийн нийтлэг үйлчилгээ. Хөдөлмөр эрхлэлтийн үйлчилгээ маань хоёр төрлөөр явагддаг. За нэг нь бол хөдөлмөр эрхлэлтийн нийтлэг үйлчилгээ байгаа. За төсөл хөтөлбөр гэсэн ийм хоёр төрөлтэйгээр зохион байгуулагдсан. Энэхүү төвөөр дамжуулан залуучууд оюутнууд ажлын туршлага бага залуучдыг идэвхжүүлэхэд чиглэсэн хөдөлмөр эрхлэлтийн хэд хэдэн шинэ үйлчлэгийг нэвтрүүлэх юм.